Хүннүгэрнийг цогцлуулсан хүч ухаанд мод уншаа нөө. Манай энийн өмнөх 221 онд Омор Тэттийн Цин улсын хаан Цин Шие хаан дэ бусад 6 улсыг байлдан дагуулж өөрийн улсад нийлүүлэн нэгтгэж Эртний Тэттийн анхны хүчрэхэг эзэнт улс байгуулсан Хүннү Сиху дүнхүү нарт нэн ноцтой аюул занал ууцруулах болжээ. Энэ үед Хүннүгийн цэрэг арми Холбооны шаны ут сольтой зонхлогч нь төмөн хэмээх сурцот язгууртан байсан бөгөөд хан улсын төвтгөлд эрсдэн орدس нутгаа алсны дараа өөрийн нутгийн умар хэсэг болох хойч ууйн Ар Монголд шилжин ирсэн байна. Тухайн цагт Юучи болон Дүнхөн аймгийн холбод хатсангүй хүчрэхэг болоод Хүннүгийн шаныугаас залгамжлах хөвгөө барьцаан дочлуулхыг хүртэл шаардах болжээ гүмүн шинүү их атнаса модон химэх ахмад хөвгөөнтэй байсан учир тэр хөвгөн эцгийн орог заалгамжлах ёстой байжээ гэтэл тмэн өөрийн хайртай баг хатнаас төрсөн хөвгөөнөр өөрийг заалгамжлуулах бодолтой байжээ тэгээд тэрбэр модон хөвгөөнэй юучин аймагуудын холбонд байцаанд ачуулаад түүник хорлуулах зорилгоор тус аймгийн эсрэг гинт довтлжээ тэгээд тэрбэр Модон хөвгүнэ Юучин аймгуудын холбоонд баригдаж ачлуулт түүнийг орлуулах зорилгоор Тус аймгийн эсрэг гинт тотолчээ. Юучин нар үнэхээр түүнийг барьж алах гэсэн боловч модон ихэхэн ухаалаг бөгөөд самбатай чирэг ир байсан тул зайлсэмхийг нь олж хурдан хүлэг морь олжунаад нутгата эссэнд зуртан иржээ. Түмэн шинө арга буюу түүний ухаан зэргийг үнэлж нэг түмэн морд цэрэг өгч захируулжээ. Ухаан хүннүүд хеттийн чин гүрэн занал хийж байснаас их орно батлан хамгаалах түүнд излэгцэн орц нутга ч чөлөөлөн авахын тулд авг аймагудаа баттай нэгдгэн зангидмал нэг хүч болгох боттоотын эдрээтэ байдлыг цэгцлэн засах гээд чухал зөрилтүүд тулгарч байлаа Тэр бүхний төмөн шануу тэргүүт сурчилж язгуурт нар бусад зарим хүмүүс ч гадарлаж байсан боловч тэдний дундаас Эргийн байдлыг хамгийн гүнзгий ойлгож зөв чармааж байсан хүн нь Модун хүүгэн байсан байна. Энэ үед Модун өөрийн аймгийн холбооны удирдлага цэргийн хүчийг гартаа авч хүчирхэг хүмүүс улс байгуулах төлөхийн тулд нэн даруй өөрт нь далдур дайсахнаад хүмүүс аймгийн холбоог ологтой удирдж дайсны эсрэг эрчимтэй тэмцэх чадхгүй байсан эцэг шаныг замууса зайлуулахар шийдсэн байна. Модон цэргүүдтэй хандан Би өөрөө хааша юу харнавэ Та нар мөн тэр зүг хандаж түүнийг харуц байх ёстой хэрв тгээгөө хүн гарвал түүний толгойг авах хэмээн тушааж хатуур журам тогтоожээ Түүхэн домогёсоор модон нуман татаад 50 мкг эсгэн дугуулч олддук дууд сум үйлдээд нэг өдөр ан хийж байхдаа гинт өөрийн хүлэг морины зүг сум тавьжээ Цэргийн дийлхэн түүний хүлэг морийг харуулсан боловч Зарим тэгснгүй модун тэгж харваагүй зэргүүлийн толгойг тас завчв. Хэд хонгийн дараа модун өөрийн хатантаа сум зоож орхитол зарим дагалд гэсэд н айч хэлмэгдээд хатны зүг сум тавилгын үлдээд толгоогоо ахуулсан байна. Дараагийн удаа ант явж байгаад модун эцэг шаныгийн хүлэг морийг харуж арчжээ. Дагалдсагд цөм тэрхүү хүлэг моринд сум зоов. Өөрийн цэргээ юунд ч хэрглэж болох боллоо хэмээн үзэд модон анд явж байхдаа генед эцгийн зүг доош сум харваад зэргүүд нь цөм шаанын зүг сум харж алжээ. Модон өргөө гертө боцож ирээд шаанын баг хатныг өөрийнх нь дүү болох өгөн түншлэн эсргүүцэн дургуйцсан сурвалжит язгууртны нарыг бүгдийг нь цаасаар авчээ. Улмаар мана ерний өмнөх 209 онд үннүүгийн хаанд өргөмжлөгдөн 24 аймга нэгдгэн захирч хүннүүгөрник үндслэн байгуулагдсан байна. Их хүү хүнүүс байгуулгатаас өмнө Түмэн Шан ууйд зүүн зэрэг дэх Дүнхү аймаг холбоо Их хүү хүнүүс байгуулгатаас өмнө Түмэн Шан ууйд зүүн зэрэг дэх Дүнхү аймгийн холбоо баруун урд залгаа Юуча аймгийн холбоо тус -тос тус ихээхэн хүчрэх болж ялангуяа Дүнхү нарт хүннүү нарт Сөрхий дээлх янзтай болсон байна. Модон шаныг гарч ирэхэд дүнхөнөр үүник янз бүрээр өдөөн хатгаж байгаад дайн гаргаж чохон доройтулах бодлого явуулжээ. Эхниййлжинд Дүнхөн аймгийн холбооны зогцолөгч нь Модон шаныг элчилгээж төмөн шаныг хэрглэж байсан өдөрт мянган лиг газар давхиж чаддаг хурдан хүлэг морон хоёр тал найрмтлын учир най тавьж олгоно гэхэд ёсор болгоо. Удлгүй дахин элчилгээж Атдхийн аль нэгийг найр тавьж өгнөө хэмн өдөн хатгажээ. Энэ үед шайны зүйлхэд маш их ундуутсан зүвүүцэж, тэдэнд шууд заарлуулж зохн хэмн зөвлөхөд модон, шинө хүн нүү осын хүчин чадал жигдэрч, зэрэг дааны бэлтгэл арай хангагдаагүй хэмн үзэж, найрамдл төрштөгөн аль нэг хатны улмаас э, эв эв дэр хэрэггүй биз гэд өөрийн хамгийн дот нь хайльтай хатнаа Дүнхөд найр тавьж илгээжээ. Түүнээ дараа улсын дотоодыг засаж, цэрэг дайны бэлтгэлийг үндсэнд нь ханган дайн тулаанд бэлэн болж чадсан тул дараагийн ээлжинд дүнхүүн нар хүннүүгэн харьяаны говийн нилээд урт зуурс газарыг найр тавин өгөхөйг хүсгэлт модон шинө ихэд хэлгэн газар бол төр улсын үндс суурь мөн бэлээ. Түүнийг бусдад өгч яаж болох блэ химэн цэрэг өдөрдөн хөдөлж дайснаа Сарантг уу байт нь давтлан бут нэржээ. Дүнхөө аймгийн холбог байлдан эзэлж, зэрэг дайны бэлтгэл бүрэн хангацсан тул модон шану тэр дороо баруун урагш хөдөлж, Юучэ аймгийн холбог бут цохон дөрөлт болов. Юучэ аймгуудын тав нь баруун зүг зуртан гарч замзуур Тэнгэр уулын өвөр их Юучэ бактери зэрэг газарт нилэт саатан байгаад одоогийн Афганистан дочин сууршиж 1дүгээр зууны үед Кушан гүрнийг байгуулсан эртний энтхгийн кушаны соёлын өргөншлийн үндэс суурийг тавьилсан байна. Модун Шанү бас Монгол Умрд хязгаар бориод Тува, Хакас нутагт оршин амьдарч байсан Хүннү, Динли, Гигун, Кёшэ, Цайли зэрэг нуудлын малчин цаатан анчин гөрөөчн аймаг овгодыг эзэлж нутаг дэвсгэр Хагс байгаль нуур хүртэл тэлжээ. Дараа нь Модун Шанү цэрэг хөдөлгөж өрт хэдтийн булаан эзэлсэн ордос нутаг болон тэр хавийн нутгийг чөлөөлөн эргүүлэн хүннүү усад нэгтгэн авсан байна. Түүнчлэн баруун зүг зэрэглэн хөдлж одоогийн Казахстан нутагт оршин амьдарч байсан нүүдэлчин малчин өсөн аймгууд болон дорнод өрнөд Туркстаны 36 том жижиг хотгуудыг байлдан эзэлж хүннүү улсын ирхшээл нөлөөнд орволжээ. Манылны өмнөх 3 дугаар зооны зааг дахь хүннүү улс нь Тийхүү олон ус аймагуудыг эзлэн захирсан Монгол ба Төв Азийн нүүдлчдийн анхны хүчирхэг том эзэнт гүрэн босом байна. Тэр цагаас эхлэн модон болон дараа үеийн хүннүү гүрний төрийн төр гүн өрдийн адил зөвхөн шаньё гэгдэхгүй харин их шаньё гэдэг болов. Хүннүү гүрэн Монгол, Турк, Манч, Тунгус, Иран, Юучи зэрэг Урал, Алтай энтэгийн Европын язгуурын Янцпурийн хилний овг аймгуудаас бүрдсэн улс байжээ. Хүннүү улсыг анх байгуулагдах үед эртний хиттэгийн хүчрэг эзэнт гөрн Цэн улс дотоодын зөрчил тэмцэл нүүдэлчдийн дотлогын зэргэс нөлөөд сулран доройтох мөхөх тийш хандж байжээ. Модун ар талда ийхүү ханган маркц хиттгийг анхаарч эхлэв. Модун шаньуугийн удирдсан хүннүүгийн морин цэрэг энэ үед эдтийн оморд хэлд үү үй цүмрэн орж Цин улсын эсрэг хиттуудын дотоод тэмцлийг ил далд ихэд дэмжиж байсан явдал эртний хиттийн тэрхүү хүчрэггүй мөхлийг төрөгтгсөн байна. Цин улсыг үндслэн байгуулагч Цэн Ши Хуанди нас барснаас хойш нэг жилийн дараа хиттийн тераачд зэвсэглэн босч хоёр жил гаруй ширүүн тэмцэл хийж Цин улсыг мөхөөг баруу хань улс байгыг улсыг байгуулсан нь урд ин төрлс хач хүч гөрн болсон байна. Хиттийн эргний дан ийм хөө манай эриний өмнөх 202 онд ханчуутын захирах ухсаг онцлож гаузу гэдэг хэрэгмээр хиттийн түүхэнд алдарсан юбаны ялалтаар дусаад байв. Манай эриний өмнөх 201 онд молон шану 40 мянган морт цэрэгтэйгэр хиттийн хилд цүмрэн оров тед май цайзыг бүсэлсэн бөгөөд цаазик өдөрдөгч ван хан син бууж өгөөс аргагүй болсон байна. Хиттийн уламжлал ёсоор бууж өгнө гэдэг нь орвсон таатай адил бөгөөд ялагчийн хараат болж шижлэ гэсэн үг юм. Ямар ч нөхцөл байдлыг дурцсан бууж өгөхчийг өршөөхөө учраас тэрвэр амиа хорлох ёстой. Харин үүнийг хийгээгүй бол үүргээсээ орвлаа гэсэн үг гэж. Иймд ван хан синий хувьд буцах замгүй болсон бөгөөд Тэрээр шинэ эзэндээ үнэнчээр зүтгэж эхэлжээ. Хүнүүчүүд өмн зүг амжилттай урагшилж, гочооний нурог давн өвлөн хойд шинсигийн нийслэл Зинян хот руу төгчжээ. Энэ үед Хеттийн барон хааны улсын эзэн хаан өөр юм биер Аарман удирдан атсан боловч Янгилсын хүүтний улмаас дайштын нь 3-ны 1 нь гараа хөлдөж бэрсэн ажээ. Мотон нүүдчдийн ердийн аргыг хэрэглэн хуурамчаар ухран цухтад хеттийн шилдэг ангиудыг тавьсан зангандаа оруулж хеттийн армийн магнескыг датуун хотын ойрцоох пинчэн орчимод эзэн хааныхын хамт бүслэн авсан байна. Хеттийн цэрэг хүннүүчүүдийн аимшигт товтлогыг ницаах гэж нойргүгээр бүсэлтэнд 7 хоног тэлсэн байна. Гэвч адаг сүулдэ хүннүүчүүдэд буулт хийн арггүй ихт Наримтлын гэрэ байгуулж алба өргөх ёстой болжээ. Тэрхүү гэрэ өсөрх хан улсын эзэн урт цагаан хермээс хооших ном барьсан ууск буюу нүүдлчэд шаньын цаазыг дагсахваа. Урт хермээс дотогш дээл малгайтай улсыг буюу хиттийг би зөхисхгүй химэн тохиролцож жил бүр хүннүүд их хэмжээний алт мөнгө торог дурдан сүөх тэрэг гар урлын бусад нандин бүтээгт хүн тариа бодаагаар албан татвар өгч байх үүрэг хүлээжээ. Гэвч 30-40 мянган зэрэгтэй модоны хувьд 600 км газар сунам байрлсан хэдтийн арим магнай хүчээ алдсанч хөnöгөөс хүчтэй байсан бол ийхүү найрвдл байгуулсан хожоотой алхам болжээ. Модон шинүү ийхүү 35 жил хөnöгөөний төрийг барих 100 түүнийг ихэд өргөтгөн бэхжүүлж тухайн үеийн хамгийн үчирхиг гөрнөтэй эн зэрэгцх ус хэмжээнд хүртэл хөгжүүлээд манайдний өмнөх 1174 онд нас барсан байна. Монголын ахны төрт улсыг байгуулсан модн шаны хааны түүхийг орууллаа. Түүх сонирхогч та бүхэн таалагдсан бол лайк, шир, subscribe дарно. Түүх сонирхогч